За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид Facebook аккаунтыг хэрхэн устгах талаар үзнэ. За тэгэхээр facebook.com гээд хаяг руугаа оръё. За тэгэхээр устгахын тулд за энэ ч байгаа гурвалжин суман дээр дараад settings буюу тохиргоо гэсэн хэсэг рүү орно. За ийшээ ороход одоо general буюу ерөнхий мэдээлэл байгаа. За таны одоо profile-ийн талаар ерөнхий мэдээлэл одоо энд байна. Энд хамгийн доод хэсэгт нь manage account гэж байна. За хэрвээ ямар нэг зүйл өөрчлөх эсвэл устгах гэж байгаа бол энд дарна. За ийш ороод edit дээр дараад. За тэгээд одоо энд бол одоо жишээ хэрвээ та өнгөрөх юм бол таны дараа хин таны account-ыг одоо өргөжлүүлэх боломжтой вэ гэдгийг одоо энд нэмэх юм байна. За тэгээд хэрвээ юугаа өөрөөх account-ыг устгах гэж байгаа бол энд deactivate буюу идэхгүй болгох гэсэн сонголт байна. За эндээс бол энэ доор нь байгаа deactivate your account гэдэг дээр дараад энэ чи пассвортаа хийгээд тэг continue дарах юм бол таны account устгах болно. Идэхгүй болно. Яг бүрэн дүүрэн бол устгахгүй. За энэ чи анхааруулга унших юм бол за энийг deactivate хийснээр таны нэр болон зураг болон ихэнх зүйлүүд Facebook дээр шерлсэн ихэнх зүйл устна гэж байгаа. Яг бүгд бол гэж хэлээ. Бүгд устна гэж хэлээгүй. Энд бол ихэнх зүйлүүд устна. За зарим мэдээллүүд үлдэж магадгүй. За жишээ нь одоо найзуудын листенд байсан юмнууд юм уу? Эсвэл найзуудлагаа илгээсэн мессежүүд ч юм уу яг найзуудтайгаа хамт үлдэж болно гэж байна. За тэгэхээр иймэрхүү ийм аргаар Facebook аккаунтаа идэхгүй болгох боломжтой байна.